Ер нь сэлбэгийн тангуудыг оруулж ирэхэд сүүлийн хугацаанд ямар сорилтуудтай тулгарч байна? Мэдээж бас олон улсад геополитик аюудын өрсөлдөлт нөхцөл байдлуудтай цаг үеийг бид тулж байна л да. За яг ингээд сая өөрийн чинь хэлснээр яг л геополитикийн асуудал аж болж байгаа нь supply chain маань өөрөө маш асуудалтай байгаа. Жишээ нь хамгийн том асуудал нь юу вэ гэхээр тээврийн хугацаа одоо өмнөхөөс 3 дахин урт болсон. Урт хугацаатай болсон. Дээрээс нь үнэн 2-оос 3 дахин нэмэгдсэн байна. А өмнө жишээлбэл тээвэр энгийн үед 17 хоног төрдөгөөс л өнөөдөр бол нэг 50-60 хоногийн дотор ирж байгаа. Энэ нь өөрөө нөгөө яг сэлбэгийн бизнес эрхэлдэг компаниудад өөрөө маш хүндэр тусч байгаа. А нөгөө төгөр бас Евроны ханш бас өөрөө дайнаас үүдэлтэйгээр бас маш өндөр өсөж байгаа. А энэ тэгээд одоо хэрэглэгчдийн худалдан авах чадвар бас эсэргээрээ бас төлөвлөж байгаа. Одоо өмнө жишээлбэл чанартай сэлбэг маш хямд үнээр байдаг байсан бол өнөөдөр төрөө жилийн судалдаж авчирсанаас 2-оос 3 дахин илүү мөнгө төлөх жишээтэй иймэрхүү нөхцөл байдалтай байна. Тэгвэл гадаад хүчин зүйлсийг авах гэх юм бол ерөөдөө сая хойлын ондорцоод геополитикийн асуудлууд байна. За мөн бас эдийн засгийн өсөлт царж байгаа, үнийн өсөлт зэрэг асуудал. Тэгвэл дотоод талаас ер нь худалдаа өгчтэй эрэлтийг доош нь татж байгаа ч гэдэг юм уу бас бараа бүтээгдэхүүний эрэлтийг одоо сааруулж байгаа ямар сорилтуудтай танай компаниуд тулгарч байна. За яг манай компани төр гэх юм бол ер нь бол яг хаа Монгол улсын хэрэглэгчд өөртөө яг сэлбэгийн боловсрал ерөнхийдөө тутмаг байгаад байгаа анзаарчсан. Сүүлийн 3 жил яг энэ салбарт ингээд ажиллаж байгаад хэрэглэгчд бол өөртөө аль болох нэг хямд үнээр чанаргүй сэлбэг их авдаг. А эсвэргээрээ та хямд үнээр чанартай сэлбэг авах боломж бололцоо байдаг. А ягаад энэ боломж бололцоо байгаад байна вэ гэхээр одоо Монгол улсад нэг аль одоо маш олон жил үржилсэн буруу тогтолцоо байгаа даа. Жишээлбэл нөгөө чанартай сэлбэг үнэтэй гэсэн тогтолцоо хүн болгоны нөгөө сэтгэхүйц суудсан. А бодит байдал дээр яг чанартай сэлбэг одоо энэ Монгол одоо Монгол зараад байгаа хямдхан хятад сэлбэгтэй ижилхэн үнэтэй байгаад байна. А тэрийг одоо нэг осонд одоо нөгөө сэлбэг ийм бизнес эрхэлдэг хүмүүс анхнаас нь нөгөө хэд үнэтэй үнээр зараад бүр тийм ойлголт суулгацсан тэрхэнд нь. А тэгвэл одоо яг манай компани шилбэл маш хямд үнээр чанартай сэлбэг нүүлэлээ гэхээр хэрэглэгч нар чанартай сэлбэг юм хямдхан байдгүй штэ гэсэн тийм эргэлзээтэй байдаг. Тэгээд авахаас нэг зайлс хийдэг нэг асуудал байгаад. А нөгөө асуудал нь юу вэ гэхээр хятадаас одоо шилбэл одоо гарал үүсэл нь тодорхойгүй маш баталгаагүй сэлбэгүүд маш ихээр орж ирж байгаа. Одоо тэр нь одоо зах зээл дээр шилбэл нийт 80% бараг хятад сэлбэг одоо дангаараа эзэлж байгаа. Дандаа нөгөө гарал үүсэл нь тодорхойгүй эсвэл нөгөө манайхан хэрэгэлдэж штэ нөгөө задрагааны сэлбэг гэж ярьдаг те. Одоо задрагааны сэлбэг өөрөө Монгол нөгөө сэлбэгийн зах зээл дээр бас амар их хувийг эзэлж байгаа. Яг үннийг хэлэхэд одоо задрагааны сэлбэг чи өөрөө ажиллагаатай үгүй нь тодорхойгүй. Эргээд энэ нь өөрөө машиныг гимтэй хэвдэх гэсэн асуудал маш ихээр гардаг. Энийг хэрэглэгчд өөрсдөө тэр ерөөсөө ойлгохгүй. Эсвэл боловсрал бидний зүгээс болохоор одоо хэрэглэгчдэд илүү нөгөө юм сэлбэг сайн чанартай сэлбэг машинд тавих нь ямар чухал юм бэ гэдгийг тийм контент боловсрал маркер бид нар контент бэлдэж ерөнхийдөө сүүлийн хитэн сар ингэж хүргэж байгаа. Үүний үндсэн дээр ерөнхийдөө хэрэглэгчдийн одоо нөгөө сэлбэгийн боловсрал нь ер нь бол нэлээд сайжирч байгаа харж байгаа. Түгээр зөвсөхгүй бас сүүлийн жилд бол Монголын одоо сэлбэг худалдаж авч байгаа хэрэглэгчд болохоор харьцангуй боловсралтай болоод одоо нөгөө чанаргүй сэлбэг авахаас илүү чанартай сэлбэг авах тийшээ ерөнхийдөө хандж байгаа. Тэгэхээр Монголын автомашины дистрибьюторуудын ассоциациас ерөнхийдөө сар болгон автомашины импортын тухайн мэдээллүүдийг харуулдаг. Ерөнхийдөө сүүлийн ирүүлсэн тайлангаас нь харахад бол мэдээж Монгол Улсын хувьд бол хуучин автомашины импортыг бууруулах зэрэг юм санаачлалуудыг бол авч хэрэгжүүлж байгаа ч гэсэн тоо мэдээлэлээс аваад үзэх юм бол хуучин автомашины импорт ерөнхийдөө тийм буурсан ерөөсөө тийм үзэгдэл бол харагдахгүй байгаа. Тэгэхээр магадгүй иргэдийн бас сэлбэгийн танг ийм мэдлэг тутамг байгаа нь бас энэ хуучин автомашины импорт өндөр хэвээр байгаатай холбоотой юм болов уу? Та энэ дээр бас ямар харсэртэй? Яг улсаас болохоор ерөнхийдөө одоо нөгөө 10 ба түүнээс дээш насжилттай машины импортыг аль болох ингээд хумж байгаа гэсэн нөгөө мэдгдэл хийж байгаа ч гэсэн яг бодит байдлаар ерөөсөө хумигдахгүй харин улам өсөж байгаа тийм. Мөн хуучин машин өөрөө ерөнхийдөө одоо Европч байна уу эсвэл босад зах зээл дээр ерөнхийдөө идэлхэнээс гараад ерөнхийдөө хог болцсон гэсэн үг шүү дээ тийм. Устгалд оруулах нь өөрөө замд өндөртэй.
тэнгүү тэр нь яг Монгол улс руу нөгөө зөвхөн Монголд хилтгүү ерөнхийдөө бол одоо эдийн засгийн хувьд ядуу буурай улс уу руу ерөнхийдөө дандаа тэдрийг нохойн улсуудаас экспортоор гаргаад байгаа. Энэнийг дагаад одоо бас яг адилхан нөгөө машины насжилт өөрөө удна гэдэг чинь сэлбэг маш их хэрэгтэй болно гэсэн үг шүү дээ. Тэнгүүд тэрийг дагаад бас адилхан нөгөө чанаргүй сэлбэг одоо гарал үүсэн дотор хөгжил сэлбэгийн импорт нь бас дагаад өсчихөж байгаа. Тэнгүүд яг үүн дээр одоо улсаас ерөнхийдөө одоо ерөнхийдөө миний зүгээс хувийн зүгээс бол ерөнхийдөө яг энэ дээр хатуу байр суурьтай байх хэрэгтэй болов уу гэж бодож байгаа. Зохицуулалтаа жоохон чангалах хэрэгтэй, журмаа чангалах хэрэгтэй. Одоо 10 бат хүнээс дээш насталтай машинуудаа татвараа өндөр тавих шаардлагатай болов уу гэж бас харж байна. Ингэснээр нөгөө чанаргүй одоо насжилт удаан машин өөрөө импортоор орж ирснээр одоо тодорхой хэмжээгээр бас агаарын бохирдлолд нөлөөлж байгаа гэж харж байна. Тэгэлгүй. Тэгэхээр Bloomberg New Energy Finance-аас ерөөдөө жил болгон цахилгаан машин ирээдүйн төлөвийн тайлбар танилцуулдаг байгаа. Сүүлийн байдлаар авд үзэхэд 2022 онд ялангуяа бас дэлхийд дахинд тэр дундаас зүүн хад өмнөд Азийн орнуудад бол цахилгаан машины борлуулалт нөлөөдгөө нэмэгдсэн байсан. За Монгол улсын хувьд ч гэсэн одоо тэд бүтцийн асуудлууд байгаа ч гэсэн ерөөдөө олон улсын брэндүүд Монгол цахилгаан машинаа нийлүүлэхэд одоо нээлттэй байгааг хэлж байна. Тэгэхээр дотоодын хувьд яг хамгийн гол дэд бүтцийн ямар асуудлуудыг та харж байна. Зөвнөөс үнтэй зэрэгцээд бас одоо цахилгаан машины сэлбэгч гэдэг юм хөрөлцөөтэй байдлыг одоо эрэлтийг хангахт бас танай компанийн зүгээс одоо төлөвлөж байгаа ч юм уу тийм аргамж байгаа. Цахилгаан автомашины хувьд болохоор яг нь Европын холбооны улс өнгөрсөн автомеханика гэдэг нөгөө дэлхийн хамгийн том машины экспо болдог. Тэрэн дээр ерөнхийдөө 2035 он гэхэд Европын холбооны бүх улсууд тэр чигтээ цахилгаан машин руу шилжнэ гэсэн тийм журмаа батлаад олон нийтэд танилцуулаад ерөнхийдөө одоо хэрэгжүүлээ явж байгаа. Монгол улсын хувьд сүүлийн жилд бол одоо яг тань өөрчлөж хэлдгээр цахилгаан машины хэрэглээ нэмэгдэж байгаа. Харин цахилгаан машины хэрэглээ нэмэгдэж байгаа ч гэсэн одоо эргээд тэр цахилгаан машинуудыг цэнэглэх одоо стейшнүүд юм уу цэнэглэх колонкууд нь өөрөө хомс байгаа. Дээрээс нь бас одоо сэлбэгийг одоо яг үнэндээ Монголд одоо нийлүүлэхэд бэлэн болсонгүй бэлэн болоогүй байна. Зөвхөн одоо тэр тухайн машинуудыг аль биесээр импортоор оруулж ирдэн дистрибьюторууд өөрсдийн одоо юунуудаараа засварын төвүүдээрээ сэлбэгийн дэлгүүрүүдээр зарж байгаа. Манай компани хувьд болохоор ерөөдөө бидний өөрсдийн нөгөө олон улсын байгууллага хамтран ажилладаг нөгөө байгууллагуудын хүрээнд ерөөдөө яг одоо цахилгаан машинууд дээр сэлбэг хэрэгсэл нийлүүлгүүд ерөөдөө бол бэлэн байгаа. Одоо ингээд бидний тодорхойдоо яг зах зээл дээр бол бүрэн нийлүүлж эхлэхгүй байгаа. Гэхдээ хэрэглэгч нар хэрвээ худалдаа авалт хийя гэх юм бол боломж болцоо бол бүрэн нээлттэй байгаа. Өгшлөлөд танай компани бас сүүлийн хугацаанд ерхэд хэрэгэлтэй бүтээгдэхүүнүүдийн талаар ярилцгаж байна. Одоо 100 цаг, 100-ийн цаг үе тохиож байна. Бас хөдөө гадаа аялах үйлрэл бол эхэлчихсэн шүү дээ. Тэгэхээр ер нь автомашин эзэмшигчдийн хувьд яг энэ аялалтаа бэлтгэж бас автомашина тоноглох энэ хандлага бол яг үдийд бол нэмэгддэг байгаа. Тэгэхээр ер нь сэлбэг гэдэнгийн хувьд хэрэглэгчд яг ямар одоо төхөөрөмж ч юм уу илүүтэй төвлөрч худалдаа авалтад хийж байгаа. Яг хоо одоо яг аялал цугаалгатай холбоотойгоор угаасаа Монгол улсад одоо мат машины бизнес эрхэлдэг, сэлбэгийн бизнес эрхэлдэг компани болгон угаасаа яг ингээд аяллалын өмнө ямар нэг байдлаар нөгөө аяллалын нөгөө аянгууд явуулдаг шүү дээ тий. Статистикээр харах юм бол яг 6 сараас 7 сарын 11 хүртэл одоо Монгол улсын хэмжээнд хамгийн их борлогддог сэлбэгийн төрөл юу вэ гэнгүүт амортизатор болон наклад өөрөө нөгөө Монголын нөгөө замын дэд бүтэн өөрөө харьцангуй бүрэн хөгжөөгөөг улмаас нөгөө зам харьцангуй муу байгаа учраас ерөнхийдөө амаржин гэдэг юм яг хэрэглэгч нь ерөнхийдөө яг 6 сарын сараас 7 сарын хугацаанд маш ихээр солигддог гэж тийм статистик байдаг. Хэрэглэгчдийн хувьд болохоор ерөнхийдөө яг өнөөдрийн байдлаар гэх юм бол яг чанартай гэхээс илүү одоо өөрт ойрхон сэлбэг засвар хаана байна ч юм уу те тэнд яваал очиждаг. Тэгээс ерөнхийдөө тэгэл засварч нь тэрийг энийг ав тэрийг ав тэрийг солигчсны үг дуугүй шууд бийлүү ш та. Бодит байдал дээр хэрвээ хэрэглэгч өөрөө одоо сэлбэгийн ойлголттой ч юм уу сэлийн талаар боловсралтай байх юм бол нөгөө сайн муу энийг солино солихгүй гэдгийг ерөнхийдөө бас мэдчихвэл сайн болоо гэж харж байна. Тэгээ таны дурдсан яг саний асуултаас мэдээж чод энэ айгүй нийтлэг сорилт авах. Тэгэхээр яг үнийг одоо иргэдийн одоо сэлбэгийн дангийн боловсролыг нэмэгдүүлэх чиглэлд төр засгийн газраас ч юм уу бас ямар одоо санаачилгуудыг гаргах хэрэгтэй гэж тань зөв судалж байна.
Миний хувьд болохоор яг ах Турк гэхээс илүү яг энэ сэлбгийн автомашины салбарт үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүд өөрсдөө хэрэглэгчээ илүү сургаад боловсруулах систем болооч. Энийг болохоор яг би болохоор миний хувийн зүгээс бол энэ төр бол зүгээр яг журам те нөгөө насжилттай холбоотой асуудал дээр сайн нөгөө журам гаргаад өччих юм бол энэ журмынхаа дагуу сэлбгийн үйл ажиллагаа эрхэлдэг компаниуд нь өөрсдөө хэрэглэгчтэй бэлтгэх систем болох гэж харж байгаа. Манай компани хувьд болохоор ерөнхийдөө сүүлийн 3 жил яг борлуулалт гэхээс илүү хэрэглэгчтэд юм одоо яг сэлбгийн боловсрал олох тал руу ерөнхийдөө илүү анхаарч ажилласан.